Багш солилцооны хөтөлбөрөө 2012-оос 14 онд нийтдээ 3 жилийн хугацаанд хэрэгжин энэхүү хөтөлбөр хэрэгжснээр сурагчдын мэдлэг боловсролыг дээшлүүлэхэд чиглэж байгаа гэдгийг боловсрол соёлын шинжлэх ухааны яамнаас мэдгэж байгаамаа. Багш солилцооны хөтөлбөрийн 1-р ээлжинд 20 багш, 2-р ээлжинд Монголын 25 багш, Солонгосын 20 багш, харин 3-р ээлжинд Монголоос 25 багш, Солонгосын 24 багш тус хамрагдсан байна. Тэгвэл он гараад Монголоос бүгд найрамдах Солонгос улсад сүүлийн ээлжийн багш нар туршлага судалтахаар болсон байна. Ингэснээр нийтдээ 90 гаруй багш хөтөлбөрт хамрагдаж байгаа юм а. За энэ багш нар ирээд сургуультай юу гэж ингэвэл мэдээж нөлөөлж байгаа. Ямар нэг юмны шууд үр дүн болохоор тухайн сургуулийн дараах тий одоо өнөөдрийн одоо уулзалтын үр дүн бол бид нар тайлангаа сонсоод харна. Тий сэтгэгдэл буюу энэ үйл ажиллагаанаас шууд харагдана. Тэгэхээр ямар нэг юмны дам үр дүн нөлөөлт үр дүн гэж байдаг тий. Тэгэхээр дам үр дүн юу бэ гэхэлэр зэрэг тэр багш нар сургууль дээрээ ирээд өөр багш нартаа солонгосоос суралцсан юмудаа үеийнгийн багш нартаа заах, заах арга нэгдлийн одоо гишүүдтэйгээ хамтарч сургалтын үйл ажиллагаа явуулах, сургууль дээр хэрэгжүүлэх энэ бол үр дүн. Харин энэ үр дүнгийн цаана сурагчдын сурлагын амжилтанд өөрчлөлт гарч тэдний хөгжилд ахиц дэвшил гарах боломжтой юм а. Солонгос улсаас хөтөлбөрт хамрагдаж байгаа багш нар Монгол улсын нийслэл хөдөө орон нутгийн нийт 13 сургууль дээр ажиллажээ. Өөрөөр хэлбэл бүгд найрамдах Солонгос улсаас ирсэн багш нар нийслэл болон 15 аймгийн сургуульд туршилтаар ажиллаулжээ. Тухайн 25 багш энэ оны 9 сарын 8-наас 12-р сарын 18 хүртэл ажиллаж байгаа юм а. Манай багш нар багш солилцооны хөтөлбөрт оролцоод 3 сарын хугацаа өнгөрүүллээ. Энэ хүрээнд баг дунд ахлах гэсэн англиар ирсэн. Үүнээс гадна энэ жил онцгойлон тусгай хэрэгцээт боловсролын 6 багш ирсэн байгаа. Энэхүү Солонгосоос Монголын тусгай сургуульд ирж ажиллах хугацаанд ажилласан зүйл бол иргэншил хэл хязгаараас хамаарахгүй бүгд нэг сэтгэлтэй хүүхдийг хайрладаг ямар нэг хөгжлийн бэрхшээлэр нь сайн уу гэж англидгүй бүгд хүүхдийг хүндэлдгээр нь адил төстэй байсан. Хөтөлбөр хэрэгжснээр Монгол улс ерөнхий боловсролын 756 сургуулийн 52 нь буюу 8-9% нь хамрагдчихэ. Өнөөдөр сүүлийн ээлжийн Солонгос багш нар тайлангаа хийж дуусглаа. Тэд туршилтаар ажиллах хугацаанд боловсрол шинжлэх ухааны яамны тусгай бэлтгэгдсэн суур боловсролын мэдлэгтэй орчуулагч нартай хамтарч ажиллажээ.